167 км төмөр замын ажлыг гүйцэтгэх шин төмөр зам төслийн үйл ажиллагаа санхүүгийн зарцуулалт хууль бус байснаас үүдэн эрүүгийн цагдаагийн газрын эдийн засгийн гэмт хэрэгтэй тэмцэх тасгаас нэр бүхий иргэдийг барьж саатуулад байна. Уул уурхайн салбарын мэрэгжлийн холбоод эдийн засагчдаас энэ талаарх байр суурийг сонирхлоо. 2007 онд Монгол Улсын Засгийн Газраас шин төмөр зам буюу ухаан удаа гашуун сухаа чиглэлийн 267 км төмөр замын бүтээн байгуулалтын ажлыг Energy Resources Rail компаниар хийлгэхээр сонгон шалгуулалтыг хийж гэрээ хэлцэл явагдаж байсан юм. Тухайн үед улсын төсвөөс нэгж төгрөгийг гаргахгүйгээр 19 жилийн дараа 51% төрд 100% шилжүүлэг өгөх гэрээ хэлцэл хийгдэж 2015 оны 10 сард төмөр зам бүрэн баригдан зөвшөөрөлтийн ажлыг хийж явах ёстой байсан юм. Хувийн хөвчлөлөөр одоо хийлгээд тэднэрээс 20 мөнгөний гаргуулаад ингээд концессийн гэрээгээр явах нь илүү хөвлөлтэй л да. Эдийн засгийн хөгжлийнхаа гол одоо гаргалгааг бол ингэж ус сүржүүлж болохгүй те. Төмөр замын асуудал бол үнэхээр одоо 5-6 жил үргэлжилсэн. Энийг одоо зогссон бах гэж би бодож байна шүү дээ. Найдаж. Тийм учраас 5 толготой холбоотой асуудал ч гэсэн одоо амжилттай энэ гэрээ хэлцээр нь бол явагдах байхаа гэж найдаж байна. Уул уурхайн да ялангуяа ийм үйлдвэрлэлийн эрц баялаг буюу одоо нүүрс төмрийн өдрөө хэвд бол амин чухал зүйл. Манайх талаад гарцгүй орц гэхээр манад бол цорын ганц сонголт бол төмөр зам. Төмөр зам гэдэг юм маань бол яаралтай хийгдэж нэвтрэх хүчин нэвтрүүлэх хүчин чадлаа нэмэгдүүлж уул уурхайн баялагаа тээвэрлэх гарцаа багахгүй хийгдэх ёстой ажлын нэг. Төсвөөс нэгч төгрөгийн зардал гарахгүйгээр энэхүү бүтээн байгуулалтын ажлыг хийх боломжтой байсан болох төрийн мөнгөөр энийг хийн хэмээн тухайн үеийн зам тээврийн яамны удирдлага үзэж улмаар энэ ажил 2012 онд эхэлсэн байдаг юм аа. Хэрвээ бизнесийн энэхүү төслийг богино хугацаанд хийж чадсан бол Монгол улс хангалттай хэмжээний ашиг олох ёстой байсан хэмээн уул уурхайн салбарын үзэж байна. Уул уурхайн бүтээгдэхүүн бол их хэмжээгээр алтнаас усд нь бол их хэмжээгээр одоо тээвэр шаарддаг. Оор ихтэй юм ачаавараа байдаг. Тийм учраас тээвэрлэлтийн асуудал бол Монгол улсад маш чухал. Тэр дундаа нүүрсний салбар, жоншны салбарт, төмрийн хөдрийн салбарт, зэсийн одоо салбарт энэ тээврийн асуудлыг яралтай шийдэх шаардлагатай. Олон жил бид нар ярилээ төмөр замын тээвэр рүү шилжих ёстой. Нэг тон нүүрсийг яг 5-7 орд газраас яг хил үргэх хооронд бол өнөөдрийн ханшил бол нэг 18-20 орчим доллар баг. За төмөр зам орсноор хэд болох вэ гэдэгээр нэг ойролцоогоор нэг 7-8 доллар болохоор харагдаад байгаа. Ингээ үзэх юм бол тоон төнд нь 10 доллар бид нар юу хийж байна гэсэн үг. Хэмжинж байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл ашигт ажиллагаа 10 доллараар хэсэж байна гэсэн үг байхгүй. Тэгээ одоо жишээлбэл бидний төсөөлж байгаагаар бол хэрвээ төмөр зам тэгээ ингээ тооцсан бол бид нар нэг ойролцоогоор нэг 20 орчим сая тонн ус 10-аас өнөөдөр бол 10 орчим сая тонн ус экспортлж байна л та. Тэгэхээр энэ дээр бол нэг ойролцоо 100 орчим сая долларын хэмжээтэй өнөөдрийн байж шигэр бол байж Ухаан удаа гашин сухаа чиглэлийн 267 км төмөр замын ажлын техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулах зөвлөх үйлчилгээ үзүүлэх зорилгоор Samsung C&T компаниг Монголын төмөр зам төв юмчд хувьцаат компани сонгосон байдаг юм аа. Энэхүү компани шаардлагатай санхүүжилтийг өгсөн боловч өнөөдрийн байдлаар 80% газар шарууны ажлаас өөрөөр ямар нэгэн ажил хийдэг байгаа юм аа. Зам тээврийн яамны төрийн нарийн